нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухад боломжтой. Go boss go. Автэр элисэн уро. Тэмцүүт. Боя ха. Та юу хийж байгаа? Уу ахан тоогоо бодож байна уу? Одоо тоогоо дараад юм байна ахаа. Найзууд маань ирж байна. Авьяасаа үзүүлэх гээд. Тийм үү? Аха. Уу цаадад тэгээд ирэв биш үлээ. Тэгвэл тоогоо дараа минь аа. Сайн уу найзууд аа? Кобус найз нь вэ? Аа, сайн уу найзаа? Сайн. Өөрийгөө танилцуулаарай. Намайг Арун Жаргал гэдэг. Би 5 настай. За. Өнөөдөр Монгол можох мөшөөл гурийн өмнө гараад сандарч болохгүй шүү. За юу найзаа? За. Аюусаа мундаг сайн үзүүлээрэй. За юу? За. За би тэгээ чамд амжилт хүсье. Гарын бэлгээ гардуулж байна. Баярлалаа. Манай за. Бяцхан найз Арун Жаргал маань хам болоод шүдний юмж болно гэсэн. Бяцхан шүдний юмжийнхаа хавьяасыг хамтдаа үздэхээ. Арын жаргал найздаа энэ өдрийн мэндийг хүргье. Сайн уу? Сайн. За найз маань гурван найздаа зөндөө олон гоё хавьяасыг үзүүлэн тийм ээ? Тий. За нэр найз хавьяасыг үзгээс өмнө найзаасаа гоё асуулт асууж заа юу. За манай найз чинь цэцэрлэгт явдаг тийм ээ? Тий. За цэцэрлэгтээ биш тийм ээ? Тоглоддог уу? Тоглоддог. Яаж тоглоддог вэ? Хоотод тоглоно үстэй. Нүгтэй тоглоно. Ой, байж л та. Бас. Аа, нээж хэлчих чи дээ. За, манай зяар тоглоддог вэ? Айлгийг аль тоглоно? Айлгийг. Өөр өөр хийж байгаа сте. Өөрөөр тоглож байгаа. За, хийндээ тоглодیں۔ Намуу токс батингээ тэлгэл. Ямар гоё юм. Тэгэд манай нээз маань айлгийг тоглохоор ээж нь болдог уу? Хүүхэд нь болдог уу? Хам охин налдаг. Аа. Ямар гоё юм бэ? Гурлаас ингэж тоглоё л татх уу? Тэгээ тэгээ. За, нэстэй гоё тоглоом зааж өгсөн баярлалаа нэ за. Одоо найзынхаа дууг нь гурван найзын сонсъё. Төхөрөхгүй. Жохон гадмен. Тоглоом анх байдуулсаа. Төсөн хийшгэм. Асалж өгсөн. Там багат битгий гүцэн. Багша, багша, баялаа. Багштан баялаа. Багша, багша, баялаа. Цэцэлгийн багша. Тэнтэл дунтал алхаж охот минь. Тэнтөлөөд битгий гүцэн. Бүвээсээ дуугаа дуулаад. Бидний дээ суцгүй уйгасаа. Багша, багша, баялаа. Багштан баялаа. Багша, багша, баялаа. Цэцэлгийн багша. За, үнээр дуугаа сайн бэлдсэн байх шүү. Хинтэй ам бэлдсэн бэ? Имээтэйгээ бэлдсэн. Таны имээ чи хэдэн настай вэ? Мэдгүй чи? Мэдгүй. За баг хитний юм ээ. Би тагахтаа бол 78 тавха. Юмийн нэг ч хөгшин бид ч тий. Залуу юм ээ гэсэн байгаад ч бонго. Залуу юм ээ гэхээр хитдэх байх уу? 18 юм байх уу? Юу гэж тий найз минь ээ. Хайртай юм байгаа юм тий. Бага. Ээ. На одоо найз хаш үлгийн сан сонгороо да. За тий. Монголтар Сав хасан бутаадгүй, самснаа бийсан тоцоадгүй, сар үдийг товолдгүй, саруул монгол ухаан, хар ус самадаггүй, хаалаг алтаал зогсдаггүй, хайч ангаалгаа тайдгүй, хайлган монгол ухаан, сургны шүүдэг гшэгдгүй, сүүгдаа дашуу туул, гүй сунахта суугаа тэнийлэгдгүй сууд монгол ухаа найл хийвэл өрөөддөг наадам болол уралцдаг нас ахуул томооддаг нандам монгол ухаа. За найз маань үнхээр мундаг байна. Авьяасаа сайн үзүүлж байна. Одоо гурван найзаараа инфа даалгаарэ.
Үгүй сайхан би те өвөрлөнгийн өлтөө тэр юу вэ? Ундаг! Буруу байна. Шүгүр! Буруу байна. Тэгвэл ямар өнгөтэй? Тэнгэр өнгөтэй мөртлөө дээр нь ягаан өнгөтэй. Солонго! Буруу. Тэгвэл өвөл гарахгүй штэ биш элээ. Ягаад? Тийм билүү? Тийм штэ! Аачи. Тэнгэр мөртлөө дээр яхаа өнгөтэй гинэ. Тэнгэр. Аа. Мус. Баруу байна. Ууд. Бэрээ. Маражан. Супер. Ваа. Баяр үргэлж яаж байгаа? Баярлаа. За өөрөөс гоё л үнэ за. Бага. Я таалгаарай. Бинээсээ том малгайтай тэр үвэ. Мук. Мук. Супер. Бисний хоёр чихэр. Найзаа бед 8 чихэр. Хойш харсан 4 чихэр. Цөөлтэйс бед одоо 10 чихэр өг. За ингээд авьяаслыг өөрхнөө яаж байгаа бүгдээрээ. Дараагийн үе бол азын үрд болно да үрийа. Азын үрд болно да. Татаа морил хөхтөдөө. Би найзтайгаа хүртэн дээр ирсэн байна. За. Манай найз хүртний дөрвийг мэдхүү. Мэдэн. За хөхтөдөө тайлбарж өгдөө. Яадаг вэ? Хүлтийг илгүүлсгээд асуултан дээр хариулсан бол хариулна. Яа! Ястай зүв! За нээд нь хүлтийг илгүүллээ. Хин бэ? Хүпус. За асуултын нарий. Чи ямар жимс идэх дуртай вэ гэсэн байна? Банан, гүдээлтэн, алим. Баяр үргэе! Ямар мундаг юм бэ? Манай нэс нэрээ зөндөө олон жимс мэдтгүү. Хэвээ мундаг байна нэца. Асуултанда маш эмжилттэй хариулсан нэцгээ бүгдээрээ тайлан дээр нь иргэн үрээ. Заада эмжилттэй асуултанда хариулсан авьяасаа мундаг үзсэн нэцгээ одоо бүгдээрээ ивент төгсчих хаан билгүүдээр шагнаа. Манай нэц урд билэг гарч ир. А би дүүгээ. Бон! Сараа! Авьяаслык багцод нэвтрүүлгийн ивент төгсч хаанч хизээд уухд тохиромжтой. Компас гоо! Нэвтрүүлгийн манд зарж ирсэн хөөрх найзтай маш их баярлаа. За авьяаслык багцод нэвтрүүлгтэйгээ үргэлж хамт байгаарай. Баяртай. Баяртай.